намайг мөнхтөр гэдэг нийгмийн даатгалын ерхий газрын колл центрийн мэрэгчлэлтэн харааны бэрхшээл 80%-тай 2015 онд Монголын их сургуулийн салбар орхон сургуулийг санхүү эдийн засгч мэрэгчлэлээр төгссөн. Тэгээ төгсөөд бол ажлын байран дээр анх би ч болноо банкны урилга аваад орох гэсэн боловч одоо ингээд яг харааны бэрхшээлтэй би өсөө болоод орч чадаагүй л дээ. Яагаад гэхээр дандаа мөнгөтэй харьцаж байгаа учраас бидний чинь арах байгаад байгаа шүү дээ. 2016 оны 9 сард яг Монголын хараг хүчтэй үндэсний холбооны дэргэдэх мэрэгчл сургалтын үйлдвэрлэлийн төвгээд байдаг. Тэрний хүртээмж технологи мэрэгчлэлтэн гэдэг анги нэгдээд тэр ангид 2 жил сураад төгссөн. Яг компьютер болон энэ одоо төхөөрөмжөд байна шүү дээ. Тэрийг одоо яг ингээд харааны бэрхшээлтэй яаж ашиглах хэвтэй гэдэг тал дээр нь суралцсан баггүй. Тэгээд одоо яг энэ холбооныхоо удирдлагууд болон холбоогоороо дамжуулаад нийгмийн даатгалын ерхий газарт ажил зуучлагдсан. Тэгээ энэ нөлөөлсөн олон хүчин зүйл байсан юм байл л дээ. Тухайн үед бол яг хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хувь батлагдсан. Тэрүүнгээр нөгөө тохирох хэрэглэгдэх хүн гэдэг ойлголт гарч ирсэн гэдэг утгаараа ерөөсөө тэгээ миний ажиллах нөхцөл боломжийг л хангаад өгчих юм бол би бол харахаас бусдыг бол хийж чаднаа. Хувийн талаас бол амар өөртөө итгэл бол амар нэмэгдэн шүү дээ. Би ингээд бусдтай ажил хөдөлмөрлөж амьдарч जैन те. Хинээс тутахгүй гэр бүлээ аваа явж जैन гэдэг бодол төрж байгаа байхгүй. Зөвхөн боловсрол талаас нь ч биш зөвхөн амьдрах одоо яг хөгжлийн бэрхшээлтэй хүн энэ нийгэмд оролцоход ямар ямар эрхтэй байх хэвстэй бэ гэдгийг л одоо батлаад өгсөн хөвөл шүү дээ. Тэгэхээр энэ болгоны нөлөөлөлөөр нийгэмд одоо ялгарлан гадахгүй одоо бүрэн дүүрэн боловсрал эзэмшээд за цаашлаад гэр бүлтэй болоод те одоо ингээд ажил хөдөлмөр эрхлэн явж байгаа байхгүй юу? Хэрвээ одоо нөгөө бидрэ нөгөө хуулийн гадна үлдчихэд исэн хүмүүс л байгаад исэн байхгүй энэ хууль батлагдхаас өмнө. Одоо бол энэ хуулийн хүрээнд ороод ирцэн. Учираас бид нэр энэ хуулиа бариад энэ хуулийг дагаж гарах журмууд энтэр нь одоо бас батлагдтал явж байгаа. Эдгээр ингээд батлагдчих юм бол бид нар эрх эдэлж байгаа шиг бас хариуцлага хүлээх ийм одоо чадвартай хүн шүү гэдгийг л нийгэмд таниулж өгөх гэдэг л ганц одоо бидрийг хамгаалж байгаа ганц хууль болчиход байгаа л да. Урд нь бол нэг ялгарлан гадуурхагдаад байгаа юм шиг санагдаад байдаг гэсэн бохоггүй нэг тийм өгшлийн бэрхшээлтэй чад энийг хийж чадахгүй нэ тэр гэсэн тийм мэдрэмж бол алга болсон. Нөгөө талаасаа би одоо ингээд зөвхөн яг ингээд хөгжлийн бэрхшээлтэй ирэгд тэ тэр дундаа харааны бэрхшээлтэй хүмүүст одоо ингээд төвчөө болоод ингээд зам гаргаад явж байгаадаа бол юм бахархаж байгаа байхгүй юу?